За, сайн байцгаана уу? Кино задлан кино блогийн 14 дахь дугаар инхүү эхэлж байна. За мөн та бүхэндээ сар шинийн баярын мэндийг хүргье. Эдгээр өдрүүдэд та бүхэн айл хийсч алт мөнгө цуглуулахын алдан баяр давхцсан энэ амралтын өдрүүд өөрийн дуртай контентоо үзэн суугаа гэдэг нь лавтай байхаа. Кино задлан кино блог маань уламжлал ёсоор 7 хоног бүрийн 5 гарагийн үдшиж та бүхэндээ хүрдэг байгаа. Манай блогийг анх удаа үзэж байгаа хүмүүст хэлэхэд кино задлан кино блог маань кино хэрхэн бүтдэг, мөн түүний ард ямар баг ажилдаг, кино бүтээгчд маань киногоороо дамжуулан ямар мессеж, ямар агуулгыг бидэнд хүргэхийг зорьсон бэ гэдгийг төвөрлөн задлж хүргэдэг кино блог байгаа. За энэ удаагийн дугаар та бүхэндээ 2008 оны 6 сарын 23-нд анх нээлттэй хийж байсан Wall-E нэмэх бүтээлийг хүргэхээр онцлсан байна. Кино бүтээх зардал маань 180 сая доллар буюу live action кино бүтээх зардалтай энд үзэхэд өндөр зардлаар бүтээгдсэн. За харин box office нийт цуглуулсан ашиг нь 533 сая доллар байж байна. За 98 минутын турш үргэлжлэх инхүү киног Walt Disney болон Pixar Animation Studio хамтран бүтээсэн. Хүүхдийн киног үнэлэмж. Уран сайхны кинотой харьцуулах тарьцангуй бага байдаг. Гэтэл харин хүүхдийн кино нь ямар олон хүний олон сар жилийн хөдөлмөрийн үр дүнд бүтгийг бид бүхэн тэр хүн мэддэггүй. За анимашн киногоороо байлдан дагуулж байгаа Pixar Studio маань ихэд бүрэн хэмжээний нэг хүүхдийн киног бүтээхийн тулд 4-өөс 5 жил зарцуулдаг. За ингээд кино задан кино блогийн 9-р дугаар дээр би Spirited Away Animation хэрхэн бүтээсэн талаар болон Японы Ghibli студийн талаар та бүхэнд ярьж байсан. За энэ удаагийн дугаараараа Wall-E киног танилцуулахын өмнө та бүхэнд Pixar студийг товч танилцуулъя гэж бодлоо. Pixar студи маань бол техник технологийн өндөр түвшинд хүрсэн студи. Гэсэн ч талаараа хуучны уламжлалт арга барилуудыг ашигладаг. Тухайлбал ерөнхий хар зураг гаргах, будах, загвар баримл хийх, дуу оруулах зэрэг уламжлалт гар ажиллагаа шаардсан бүхий л зүйлүүдийг Pixar студи түгээмэл ашигладаг. Хүүхдийн киноны уран бүтээч санаа зорилгоо нэгдэж үргэлж багаараа ажилладаг. Pixar студийн талаар бүгд бүтэн ном уншсан. За тэгэхэд уг студи компани маань тухайн баримтдаг маш том зарчим бол багаар ажиллах. Энэ зарчмыг тус компани ажилчин нэг бүр яс биелүүлдэг. Тийм учраас ийхүү амжилттай явж байгаа нууц нь энд оршдог хаа гэж бодлоо. За хүүхдийн кино бүтээдэг ер нь олон студи байдаг. За энэ дундаас хамгийн анхны 3D компьютер графикийн технологиг боловсруулж хөгжүүлсэн гэдгээр Pixar студи алдартай байдаг. Америк нэгдсэн улсын Калифорни мужид нэг жижиг хотод 1979 онд George Lucas гэдэг кино найруулагч өөрийн Lucas фильмийн хажууд ингэж жижиг салбар болгон байрлуулсан. Энэ одоо Америкийн кинонуудын компьютер график хэсгийн биелүүлдэг юм department нэг юм хэсэг байж байгаа. Lucas фильм санхүүгийн хүнд байдалд оронгуудаа Pixar-ыг тусдан гаргах шаардлагатай болсон. За яг энэ үед Pixar-ыг ахалж байсан хоёр залуу хөрөнгө оруулагч хайж явж байгаад Apple компаниг үүсгэн байгуулагч Steve Jobs-д 10 сая доллар худалдсан байдаг. 2006 дөнгөж гарч байхад Walt Disney кино компанид Steve Jobs-оос 7 тэрбумаар Pixar-ыг ингэж худалдаж авсан. Ингэснээр Pixar студи маань өөрийн бүтээлээ Disney-гийн том сүлжээ сувгуудаар дамжуулан киногоо үзүүлэхэд бас маш том дөхөм алхам болсон. Тус студийн хамгийн анхны томоохон бүтээл бол Toy Story буюу тоглоомын түүх юм. Энэ маань хүүхдийн киноны түүхэнд хамгийн анхны компьютер график ашигласнаа түүхэнд нэрээ бичигдсэн. За тун удахгүй Toy Story 4 энэ оны эцсээр гарахаар байгаа. Pixar студи маань нийтдээ 15 удаагийн Оскар, 7 удаагийн Алтан бөмбөрцөг, 11 удаагийн Грэмми шагналыг хүртэж байсан ийм алдартай студи байна. За энэ тоо нэгцээр явуулна. Кино руугаа орё. Явдлыг товч хүрнэ. Wall-E гэдэг робот байдаг. За түүний нэр нь бол англиар Vast Allocation Love Lifter Earth Class гэсэн үгнүүдийн уртлын хэсгүүдийг нийлүүлсэн товчлол юм аа. За монголоор бол дэлхийн орчны хог хаягдлыг англигийн ялагч гэсэн утгатай юм уу да. Хүн төрөлхтөн хог хаягдлаа дарагдаад хогоо дийлэхгүй болоод хүмүүс бүгд дэлхийгээс нисэж явсараа хэдийн 700 жил өнгөрсөн байдаг. Энэ хугацаанд роботууд дэлхийн хогийг тасралтгүй цэвэрлэж ирсэн бөгөөд тэд дэлхий дээр хүн амьдрах нөхцөл болцоог бүрдүүлэх учиртайгаар ийхүү ажилтдаг байв. Ингээд ихэнх роботууд нь shutdown үеийн унтарч ажиллагаагүй болоод ганцхан бяцхан робот Wall-E үлдсэн байдаг. Тэр өдөр бүр горимоор ажиллаа явуулдаг бөгөөд хог дундаас ийм хэрэгтэй зүйлс олж явдаг. Өөрөө нэг юм жижиг контейнерт амьдардаг. Тэрийг маш их сүрхий тогтшуулж гангалсан байдаг. Зурагт мурагт тавьсан ч байх шиг. Тухайн зурагтаар ийм видео хайснаас хүмүүсийн харилцааны талаар дүрс бичгүүдийг үтсээр агаад ийм өөрийн гоё оюунлаг тийм гоё мэдрэмжтэй болсон байдаг. Нэгэн удаа дэлхий дээр Эва хэмээх тийм дайчин робот бууж ирдэг. Wall-E Эва хоёр дотн танилцсаж цаашлаад өөрийнхөө амьдардаг контейнер дотороо цуглуулсан бүх юмудаа ингээд түүнд дэлгэж үзүүлдэг. Энд нь одоо Rubik шоо, cheating-ийн шил одоо юу гэдэг янз бүрийн юм байдаг. Wall-E өөрийнхөө олсон ийм гутлан дотор ургасан ийм цэцгээ үзүүлдэг. За түүнийг нь Эва гинт шүүрж аваад таг болоод унтарчдаг. Тэгээ Wall-E хичнээн оролдооч Эва гэдэг ийм сэрэж чаддаггүй. Эваг дэлхий дээр авчирсан хүлгэн нисч ирээд Эваг авч явдаг. За тэгээд Wall-E Эвад ийм сэтгэл алдарсан учраас түүний салахгүй дунд хөлгтөн зүгдэж түүнтэй хамт сандрал нисдэг. Тэгээд хүмүүсийн амьдарч байгаа акшн бүлэгт Wall-E маань хурж ирдэг. Тэгсэн чинь тентэн өдрийн туршид компьютерийн дисплейс салахгүй бүх тусдаа нэг юм жижигхэн хөлгөдөр явж байдаг. Хөлгөөний дутагдалд орсон маш тарган тийм хүмүүс аж амьдран сууж байдаг. Хөлгийн ахмад Эвагийн ож ирс цэцгийг үзээд одоо л би дэлхий рүүгээ буцах боломжтой боллоо. Бүхэл бүтэн 700 жил хүлээлээ шүү дээ хэмээн хашгираад явах готл хөлгийн роботууд хүмүүсээс эсрэг бодолтой байдаг бөгөөд хүмүүсээ эсэргүүцдэг. Учир нь үнэхээр дэлхийн хүмүүс рүү авчулээд ажилгүй болно. Тийм учраас явуулж
болохгүй гэж тийм байдлаар програмчлагдсан байдаг. За тэгээ эцээцтэй Wall-E болон Eva хөлийн ахбандар нийлж хиймэл оюун ухаантай роботуудыг ялж дэлхий дээр газарчснаар кино маань төгсдөг байгаамаа. За ингээд энэ хүү гүгэлтний кино хэрхэн хийсэн талаар ерөөдөө саунд тал руугаа арай илүү тайлбарлах байгаа. За киног 1994 онд анх Pixar студийн продюсер захирлууд найруулагч ингээд энэ дөрвөн ингээд цай ууж явах зураа сууж байгаад анх санааг нь олсон. Тухайд бол тэр дөнгөж Toy Story киног хийж дуусчаад энэхүү цайл сууж исэн байгаамаа. Wall-E киног анх бол нэг ээтэйгээр Wall-E гэдэг нэртэй байсан. За тэгээд энэ нь бол нэг whale гэсэн үг мөхтэй ингээд давхцах гад байна гэд студийнхэн ярьж чаад нэг ээл нэмээд Wall-E болгосон юм шиг байна. Кино зохиолын анхны нэр бол Crash Planet Out There гэсэн тийм нэрнүүд байсан гэж байгаа. За та бүхэн энд анхны concept art буюу King Roft-ыг гаргаж ирсэн гар зургуудыг харж байна. Wall-E-гийн нүдийг санаа авахдаа холыг хардаг хоёр нүдний дурангаа санаа авсан гэж байгаа. Яасан гэхээр киноны найруулагч маань бейсболын тоглолт үзэж байхдаа ингэж дурангаар тоглогчдын ингэж холоос ширтэж байхдаа дурангаа хараад энэ хүү нүдүүдийг санааг олсон гэж байгаа. Сан Франциско хотын цагдаагийн алба тесрэг бодис илрүүлдэг ийм Roft хийсэн байгаа. Энэ Roft-ыг хийхэд дизайн талаас нь Pixar студийн артистууд бас хамтарч ажилласан гэж байгаа. Бас нэг юм баримт хэлэхэд тухайд найруулагч маань Finding Nemo буюу Немогийн ирэлт гэсэн киног дөнгөж дуусгаад шууд ямар ч амралтгүйгээр залгуулад нөхөө Wall-E бүтээх ажилдаа орсон байгаамаа. Eva-гийн нэр бол ингэж задаргаа нь бол Extraterrestrial Vegetation Evolution гэсэн үгний 3 үсэг байгаа. Eva-г маань анх зохиож концепцийг гаргасан хүн бол Apple компани дизайн хариуцсан зохиол John Ive хийсэн байгаа. За ингээд та бүхэн ерөөдөө харах юм бол Apple-ийн бүтээгдэхүүнүүдтэй ерөөдөө 5 хоногийн мүлгэр мөнгөлөг гадаргуу харагдаж байгаа. Pixar студийн ихэнх кинонуудын storyboard маань 65-аас 70 мянган ийм фрейм дүрслэл болдог байгаа. Харин Wall-E кинон дээр огцом өндөр үзүүлэлт буюу 125 мянган single frame дүрслэл гаргасан байгаамаа. Энэ бол маш том хэмжээний storyboard хийгдсэн гэсэн. Та бүхэн кино бүтээх ажлын хэсгүүдээс харж байна. За энд ингээд бодит байдлаар гол дүрийн рофтуудаа ингэж бодит байдлаар хийгээд яг кино бичдэг ийм Panavision гэж киноны зориултын камераар бодит орчинд ийм тест хийсэн байгаа. За энэ ямар хүчтэй вэ гэхээр объектоос объект руу фокус яаж шилжиж гэн хэдэн миллиметрийн дуран ашиглах вэ гэдгийг яг энэ бодит камер дээр туршиж үзээд энэхүү туршсан тооцоолоо яг компьютер график руугаа шилжүүлсэн байгаамаа. За та бүхэн энэ галын орыг бодит байдал дээр шүршиг хэдэн метрийн зайд тургиж байна, хэр хол цацарч байна гэдгийг хараад үүнийгээ яг бас анимашн дээр ашигласан байгаамаа. Тэр дүрсийг та бүхэн харж байна. Бид нэг камер бичлэхэд фокус нь хүн дээр нэг тараа цаатлын фон дээр нэг тараад ингээд нааш шууд яг тэр үсгийг кинон дээр гаргахын тулд нэлээд ажилласан байгаа. За та бүхэн кино бүтээгж байгаа хэсэг шотуудыг харж байна. За үүн дээр маш олон уран бүтээлч артистууд арталт нь ажилласан байдаг. Pixar студиэс нэгэн сонирхолтой статистик гаргасан байдаг. Хэрвээ нэг хүн маш олон тайлан авьяастай ганцхан уран бүтээлч энэ зураг болон анимашны ажлуудыг ганцаараа хийх юм бол тасралтгүй хийх юм бол нийтдээ 442 жилийг зарцуулах нь байна гэж тийм статистик гаргасан байдаг. Тэгэхээр энэ 400 жилийн ажлыг дагаар хийхэд бол маш олон хүн зэрэг дайрчдаг байна гэсэн үг. За та бүхэн дээр киноны хөгжмийн зохиолч Thomas Newman-ыг харж байна. Тэгээ оркестртэй энэ хөгжмийг бичиж байна. Мөн найруулагчтай бол маш олон тооны уулзалт хийж ярилцсан байдаг. Хөгжмийн зохиолыг бичсний дараа найруулагч зарим хэсгүүд дээр өөрчлөлтийг хүссэн. Ингээд дахин засварлаад эцсийн байдлаар хөгжим маань бэлэн болоход оркестртайгаар нийлж ийхүү хөгжмийн бичлэгт ордог байгаа. Хөгжмийн зохиолч зориулж өгсөн киноны хуулбар хэсэг дээр ингээд өөрхийн нэрийг копи гэж бичсэн байгаа. Энэ ямар учиртай вэ гэхээр ямар нэгэн байдлаар дундаас нь дүрс алдах хин нэгэн санамсруугаар хажуугаас нь кино нээлттэй гэсэн зургийн хэсгээс дарчих гэж болгоомжсны үдсэндээс ажиллаж байгаа хүн болгоны хэсэг департаментыг ингэж дээр нь бичсэн байдаг. Pixar студийн жижигхэн мини студи дотор киноны үзлэгийн хэсэг явагдаж байна. За та бүхэн найруулагч Андрю болон хөгжмийн зохиолч Томас хоёрыг харж байна. Мань хоёр бол маш олон удаа ингэж хоорондоо маргаж ирсэн. Гэхдээ яг ийм ая явуулмаар ингэнгүүт хөгжмийн зохиолч нь яг энэ ая чинь бол ингэж зогсож байгаа байхгүй гэж хоорондын цэвэр цагаахан уран бүтээлийн маргаан бол биш үдэл нэг болж байсан гэсэн. За найруулагч маань уран бүтээлийн үүднээс хөгжмийн зохиолчтойгоо туулж ажилласан. За хөгжмийн зохиолч маань яг хөгжмийг гаргаж байгаа хөгжимчтэйгөө нэг хүрсэн туулж ажиллаж шат амжилтаар явагдаж киноны дэвсгэр аянууд маань гэдэг байгаа. За тэр хэсгээс та бүхэн харж байна. За найруулагч Андрю маань өөрийн багтаага кино бүтээж байна. Анимашн хэрхэн бүтэж байгаа хэсгийг арын хэсгүүдээс харж байна. Pixar өөрийн тусдаа RenderMan гэсэн технологи буюу програм хангамжийг ашигладаг. Програм хангамжийг бүтээдэг. Програм хөгжүүлэгч хүртэл энд ажилладаг. За storyboard-ын засвар оруулж байна. Pixar студент номыг уншиж хагаад өглөө болгоны шуурхай гэж студент маань хийдэг байгаа. Энэ дээр нэг хүрчлэн энэ киноны санаа нэмэх хасах хэсгүүдийг дахин ярилцсанаар кино маань баг хэд дахин удаа өөрчлөгддөг
гэж бичиж байсан. За та бүхэн дүрснээс жүжигчин Jeff Garlin-ыг харж байна. Тэрээр бол акцийн бүлгийн онгоцны ахмадын дуу оруулалтыг хийсэн байгаа. Найруулагч маань концепт артистуудтай нэг үрчлэн туулж ажиллаж байгаа хэсгийг та бүхэн харж байна. За ингээд саунд дизайны хэсэг рүү орж байна. Киноны хөгжим саунд дизайнер бол хоёр тустай гэдгийг та бүхэн ойлгоорой. Киноны хөгжим бол киноны ард явж байгаа дэвсгэр аялгуунууд байдаг. Саунд дизайн гэдэг бол кинон дээр гарч байгаа тэр алхаж байгаа, алхах зогсож байгаа ч юм уу, хам дээр юмар бичиж байгаа ч юм уу, дуу чимээг гаргадаг хүнийг саунд дизайнер гэдэг ба. Киног амьдуулдаг хамгийн гол хүчин зүйлсүүдийн нэг байгаа. Киноны саунд дизайнераар Ben Burf гэж хүн ажилласан байгаа. Тэрээр мөн Wall-E-гийн дууг мөн өөрөө оруулсан, бас киноныхаа саунд дизайнерыг хийсэн байгаа. Манер бол Hollywood-д маш алдартай. Тэнд дайнаас авахгүйд үнэхээр олон бүтээл саунд дизайнераар ажилласан, маш олон шагнал хүрчээсэн, нэлээд ахмад тэгээд туршлагатай саунд дизайнер байгаа. Ивагийн буугаар бууддаг хэсгийн саундыг хэрхэн маар орлуулж бичиж байгааг харж байна. Бүршийг ингэж хөдлөхснөөр ийм дуу гарч байна. За кинон дээр ямар дуу гарах вэ? Киноны хэсгээс харъя. Саунд дизайнер Ben Man Disney студийн дуу гаргадаг материалуудтай танилцж байна. Байгалийн үзэгдэл шуурганы чимээг хэрхэн гаргаж байгааг харж байна. Дороочин дээгүүр Fox-ийн Mishok-ийг чирснээр энэхүү салхин чимээ, шуурганы чимээг ийн гаргаж байна. Та хүн киноны дүрснээс харъя. Монголчуудын буюу бидний ярьдгаар тэнгэр дуугарах гэж ярьдаг те. Энэ дуу хэрхэн гаргаж байгааг харж байна. За мөн бусад жижиг деталь дуунуудыг хэрхэн гаргаж байгааг дүрснээс харж байна. За найруулагч Andrew Wilson Benтэй хамтдаа саунд чимэглэлүүд хийсэн юм байна. Volume-ын юм жижиг юм гинж дугуугаар явдаг ба. Тэрний давхиж байгаа дууны хэсэг хэрхэн хийснийг харж байна. Гараар өгүүлж байна. Энийг бичиж аваад Wall-E-гийн явж байгаа давхиж байгаа дууны хэсэг ингэж гаргасан байна. За кинон дээр яаж буусныг киноны дүрснээс харъя. За мөн киноны гол дүрийн робот бол Ивагийн дүрийг Elisa Knight гэж бүсгүй дуу оруулсан байгаа. Өөрийн хоолоогоор ингэж хийсэн дууг нь жоохон ингэж програмаар хөрвүүлж өөрчлөөд долгион аялахтаа болгож Ивагийн дууг ийм хүү гаргасан байна. За хоолойны татамжийг өөрчилдөг юм тусгай зориултын вакуум шиг үзгээр ажиллаж байна. Бүх саунд дизайнер бүх дуунуудыг бэлэн болгоод WSP өртөглөөр ямар авиа байгаа бүх нэрүүдийн зоож өгөөд кино эвлүүлэгчд гэж хүлээлгэж өгдөг байгаа. Эвлүүлэгч маань энэхүү дуу дүрстэйгээ залгаснаар кино маань энэхүү амилж гарч ирдэг. За та бүхэн найруулагчийг студид кино багийнхантай ажиллаж байгаа хэсгийг харж байна. За ингээд та бүхэндээ дуу оруулсан жүжигчдийг зургаар харуулъя. Well, good morning, everybody, and welcome to day 255,642 aboard the Axiom. Hey, drink fast. Here, take the cup. Hey, take the cup. Hey, that's what's his name? Hey, what the? Look! Subject is most commonly referred to as soil, dirt, or earth. Dancing. Хичнээн хоорондоо ярилцахгүй, сэтгэл зүрхэхгүй хэрнээ бие биений мэдэрдэг хоёр оф байдаг. Энэ юу гэх гээд байна гэхэлэр тийм цаанаа байдаг хайрны юм агуу гоё сэтгэлтэй гэдгийг бас энэ гол дүрийн хоёр офт маань харуулдаг. Wall-E бол маш олон бүх цаг үеийн хамгийн шилдэг кино гэсэн листүүдэд дандаа дээгүүр байр эзэлдэг. Шилдэг хүүхэлдэйн кино, шилдэг хайрын кино, шилдэг кино дандаа эхний 10-т багтсан байдаг. Wall-E кинон дээр хамгийн гоё нэг тийм романтик хэсгүүдийн нэг бол La Vie en Rose Dog ингээд Louis Armstrong-ийн ингээд дууссан байдлаар явдаг. За түүн дээр ингээ гоё манай хоёр гол дүрийн хоёр офт юм энэ тийм азралтай гоё хэсгүүд гардаг. Энэ бол киноны шигтэй болсон гоё хэсгүүд. Wall-E маань бол тийм нэг зүгээр нэг зугаатай блокбастер кино биш юм аа. Энэ бол маш сайн зохиолтой кино. Үзэх бүр тийм шин зүйлийг анзаарч харж яадаг. Ямар ч тийм гайхамшиггүй хуучилсан муу рофт маань киноны бүх дүрүүдтэй харилцаж бүх дүрийг өөрчилж өөрөө бас мөн өөрчлөж өөр ертөнцийг өөрчилж байгаагаар харагддаг. Маш хар бараан сэдвийг хөнгөн хөгжилтэй байдлаар үзүүлчихсэн. Хүүхэлдэйн кино дундаас Оскарын шилдэг кино зохиол номинаас нэр дэвшсэн цөөхөн кинонд энийг юм аа. Тухайн жилийнхээ Оскартаа бол шилдэг анимашн бүтээл гэдэг дээр бол Оскар авсан байгаа. Энэхүү уран бүтээл маань нэг ёсондоо амьдралын хичээл болсон маш олон зүйлийг хүмүүст ухааруулсан шилдэг бүтээл гэж кино шүүмжлэгч ярьдаг. Wall-E эмээх дүрээр дэлхийг хэрхэн хайрлах. За одоогийн шиг хайрлахгүй ингээд завраа тогоо хаяал ах юм бол та бүхэн бол биднийг ямар ирээдүй хүлээж байгааг юм тодорхой харуулсан гэхэд болно. Мөн хөдөлгөөний дутагдалд орох, хөдөлгөөнгүй байх нь таргалт үүсгэж ямар ч хүнийг үгүй хийж
ч алхаж чадахгүй ч шахуу хэмжээнд хүргэнэ гэдгийг бас харуулдаг. Хамгийн гол нь зүрх сэтгэл хайр инрэл бол чухал юм аа гэдгийг хүүхдүүд ч гэлтгүй том хүмүүст ойлгуулдаг. За ингээд киногоо базаад нэг орлуулж ярих юм бол Wall-E бол хуучны уйдгартай гэхдээ тийм бүх юм сэтгэлээрээ сайхан тийм робот байдаг. Eva бол тийм хүчтэй чадaltaй чадахгүй зүйл байхгүй тийм робот. За хэрвээ тэд маань хүн байсан бол Wall-E бол энэ сул дорой жоохон царай муутай жижигхэн биетэй нэг юм юмд нэг тийм авиастай биш ч гэсэн хэл зүрхээ нэг юм зориулж чаддаг тийм залуу байх байсан. Харин Eva бол тийм нэг залуухан, халуухан, боловсралтай бас тийм баян чинэлэг хинэгч бол хинэгч өөртөө дурдуулж чадах тийм бүсгүй харагддаг. За залуу маань хайр сэтгэлээ юунаас ч ил айж ичилгүй илчилж өөрийнхөө хайртай бүсгүй зүгээр л ингэж юу ч бодохгүйгээр бүх юмаа гаргаж өгдөг. За харин үүнийг харсан хайртай бүсгүй түүнийг хүлээж аваад өөрийнхөө хайртай залууч бас өөрийнхөө байгаа юмнуудыг гаргаж зориулдаг. Хүнээр бол ийм хайр гэж зөөрлөж хэлэхээр ийм уран бүтээл юм. Бид бүгд л ингээ киноноос ад жаргалтай төсөөлийг хүлээдэг хэрнээ өөрөөсөө тэрийг хизээч тийм бодит амьдрал дээр бүтээж чаддаггүй. Нэг бол завын дундаас болдог те. За ингээд эцэст нь энэ хүү бүтээл бол үнэхээр нэг нэгнээ гэсэн бие биен рүүгээ тэмүүлсэн хамгийн хүчтэй хайрыг рофтоор дамжуулан илэрхийлсэн. Рофтоор дамжуулж илэрхийлсэн учраас киног үзэгч хүнд бүр илүү өвгөмц нэг бодогдуулсан бүтээл болдог баха. За ийхүү гайхамшигтай сайхан хайрын түүхийг рофтоор дамжуулан илэрхийлсэн Wall-E киног энд хүрээд дуусгая. Хэрвээ та кино урлагт хайртай дуртай бол кино хэрхэн бүтдэг талаарх энэхүү блогийг маань subscribe хийн түмэнд түгээж share хийгээрэй. Баярлалаа. Баяртай. Дараагийн 7 хоногт иргэн уулзъя.